Сайн байна уу, их мөндөд үзэгчтэй, мөн радионы сонсогчдоо. Бизнес радио 98.9C1 телевиз стартап Монголын хамтран хэд гарааны бизнес нэвтрүүлгийн маань дараагийн дугаар эхэлж байна. Тэгэхээр эхлээ зүгээр хэлгээд мэдээлэл технологийн үндэсний парк дээрс дахиад нэг эпизодыг хийж байна энэ нэвтрүүлгийг. Яг хон Code for Green UB гэдэг манай нэг төсөл дээр залуучууд гарааны бизнесээ магадгүй ирээдүйд бас тэр бум долларын үнэлэгтэй гарааны бизнесээ эхлүүлж байна. Тэгээд өнөөдөр маш их сонирхолтой зочныг манай продюсер Уянгагийн ачаар авчирлаа. Нэмэнжин. Дуучин Нэмэнжин сайн байна уу Нэмэнжин? Баярлалаа ирсэнд. Тэгэхээр баярлалаа. Маш баярлалаа. Тэгэхээр айгүй сонирхолтой юм нь Уянга анх надаа Нэмэнжинг авчирья гэхлээр би бодохгүй юм. Дуучин хүн стартапын нэвтрүүлэг гарааны бизнес юм яаж холбогдох гээд байна гэж тэгж. Би чи өөрөө стартап шүү дээ. Би чи 12 настай да Монголд анх карьераа эхэлжсэн. Тэгэхэр чин тэр чин бас стартап гэж үзэж байна шүү дээ. Өө тэрийг тайлбарлая. За тэрийг тайлбарлая. Яагаад хувь хүний брэнд өнөөдөр гарааны бизнес гэж? Яагаад тэгвэл ямар ч одоо урлагийн хүн гэдэг чи эргээд өөрөө брэнд шүү дээ тий. А Монголд бол яг хуу би 11 настай да ээж авда. За би дуучин хүн болно гэсэн одоо зэрлэг болгосон л да нэгсэн. Тэгээд манай ээж аа хоёр хүүе энэ бол маш хэцүү те зам шүү те ийм мэрэгжил сонгоход бол маш одоо их бэрхшээл тулгардаг. Чи өөрөө маш их сахилга баттай сэтгэлийн тэнхэт байх хэрэгтэй гэж хэлжсэн л да. Тэгээд би тэгсэн чиг үгүй ямар ч байсан би дуучин да би олон улсын төвшөнд хүлийн зөвшөөрөгдсөн дуучин болно гэсэн тийм одоо зориг тавьсан. Тэгээд ээж аа хоёр маань за яг хөө тэгвэл би хоёр чамайг дэмжиа. Тэгтээ чи өөрөө хөдөлмөрлөөрэ гэсэн тийм за юу тавьсан л та болцол. Тэгээд би анх 12 настайдаа Монголд дуулж эхлээд тэгээд 13 настайдаа оригинал тийм англ Монголын хамгийн анхны оригинал тийм шинээр зохиогдсон англ дууг дуулсан All I Need to Know гэд. Someone asked me to describe how it feels to be in love. The first thing that I thought of. Тэгээд 14 настайдаа болохоор үлэмжийн чанар гэдэг ноён хутгад анзаар авч байгаа дуугт уулж. Ер нь бол их багасаа карьер хийсэн. А ер нь бол Монгол толгоос тэгж өргөн хүрээтэйгээр зоригтойгоор тэ жоохон хүүхдийг тэ ингэж одоо урлагийн карьер хөүлгсэн тохиолдол бол надаас өмнө тийм том тохиолдол байхгүй. Тэгэхээр тэр чинь тэгээд стартап маягийн юм болчихж байгаа байхгүй юу? А тэгээд нэг л юм хэлэхэд юуны одоогийн байдлаар бол яг үнэхээр олон улсын төвшөнд бол яг одоо 100% зөвшөөрөгдсөлө гэж хэлж болно. Карниги их танхимд одоо дуучин хүний хувьд гарчлаа. Хэдэн үн тийм болгож олдсон? Карниги их танхимд бол за хөссөн дууч одоо олон авиаслаг чадварлаг дууч дэлхийд одоо олон зуун мянган дуучтай байгаа гэж хэлж болно. Тийм баг хэдэн саяар тий. За тэгээд Карниги их танхимд гарна гэдэг бол зарим одоо урлагийн одоо хамтлаг дуучид бол 17 жил очролж байгаа гарсан тохиолдол байдгийн билээ. А тэгэхээр Карниги их танхим бол дэлхийд маш их нэр хүндтэй концертын их танхим. А Нью-Йоркийн бас концерт одоо концертын одоо шүүмж бичгч хүмүүс бол үнэхээр одоо Монголын дуучин Нэмэнжин үнэхээр одоо сайн боллоо гэсэн өмлөлт өгөх юм уу гэх мэтчлэн тийм юу гарсан. А тэгээ би бол 11-дээс хойш бас зогсолтгүй хөдөлмөрлсөний өрдөн бол багсаг ингээл одоо гараад л байна. Одоо урлагийн хүний хувьд А тэгээд одоо танай продюсер Уянгагийн өрсөн шалтгаан бол одоо миний одоо гол одоо ер нь бол би их багаса их интэг болсод 5 жил амьдарч багаса ер нь бол хамаг амтны төсөнг тулд гэдэг тийм одоо үзэл бодолтойгоор өссөн. Тэгээд тэрнээсээ болоод ингээд юу ч хийсэн ингээд 11-дээ дуучин болох ч гэсэн за ингээд дуучин болоод би ингээд жоохон ч гэсэн ингээд алдар нэгтэй жоохон ч гэсэн ингээд нөлөөтэй болох юм болоод би ингээд олон хүн тусалж болох болов уу гэж тийм л мөрөөдлөөр ингээд тийм сэтгэлтэйгээр юм хийдэг. Тэгээд яг хуу зарим хүмүүст их гинэн сонсгдчихж магадгүй л да. Гэтэл ер нь бол зөв сэтгэлтэй байх нь их зөв л гэж боддог юм альва зөвлөлт. За ойлаа түр зөксөн. Хизээ. За нэг 11-дээ охин ээжээ би дуучин болох хэвээр. Би ерөөсөө энийг л хиймээр байна. Би ингээд дэлхийн олон нийт ингэж хилээд ингээд явж гинэ. Тэгээ амжилт гаргаад хэлж гинэ. Хизээд гэдэгт энийг яг энэ ер нь би чин зүгээр нэг энэ хобби биш бизнес юм биш үү гэж харж байсан бай. Яг нэг тэр моментэд санаж байна уу? За ер нь бол ер нь багтаал 12 13-та байхад намайг Германаас надад бас нэг санал ирж исэн. Германы компани над миний нэр дээр Германд юу нэг хөгжмийн компани болоод Германы
Top of the Pops гэдэг юу шоу гэсэн мага. Тэр шоунд оруулаад германаар ингээд юу аялын тоглолт хийлгээ гэсэн санал надад ирж байлаа герман хөгжмийн хүмүүсээс. Тэгэл тухайд ер нь ингээд баг багаар ингээд хүүхд юм чинь бас ингээл хүүхдийн ертөнцийн ингээд хэлэн штэ. Тэгэл ер нь бол яг туршлагаар цэвэр яг миний одоо урлагийн ертөнцийн талаарх нь бизнесийн талаарх мэдлэгтэйшлэн л дээ. Би 15 орноор одоо аялж өрн дуу хоолой гөрөж исэн. А тэгээд тэр болгоно омон цаасан дээр бас маш их олон одоо саналыг одоо хүлээж авч зарим нь одоо зөвшөөрч зарим нь одоо үгүйсгэх ч юм уу те хамтарч ажиллахгүй гэсэн саналыг тавих. Гэхмэтлэн яг бизнес гэдэг утга бол маш багтаа ойлгосон л доо. Энийг бол маш зөв хийж эхлэх систем юм. Баг багаар ойлгосоор бол одоо сүултдээ бол ер нь хүн яг урлагийн хүн ч ямар ч хүн бай те ямар ч одоо бизнес салбар урлагийн салбар ч ямар ч салбар гэсэн хүн яг өөрөө юу хийх гээд байгаагаа сайн мэдэх систем байна. Яг өөрийн онцлогийг тодорхойлж ойлгох систем байна гэдэг бол. Аа. Гарааны бизнес яг ярддаг зүйл юм шүү дээ тийм үү. Зорилгоо мэдэхгүй бол чи юу их чамаг шүү дээ тийм ээ. Нэг юм тэмүүлэх хэрэгтэй гэж яддаг. Одоо сайн ингээд танай ээч чинь хоёр гурлаа ингээд суугаад тийм чамайг ингээд ментор хийгээ, менеж хийгээд ингээд гурлаа ингээд консалт хийгээ яриа байж байна. Номинжин гэдэг брэнд яхааргүй гэр бүлийн брэнд юм шиг юм тийм үү. Ер нь бол тийм гэж хэлж болно. Ээж минь болохоор өөрөө бол эрдэнтэй хүн л дээ. Юунд эхлээд 1-р 10 жилийг бол 86 онд алтан медальтаа төгсөөд тэгээд Оросын албаны улсын Казаныг сургуулийг бас улаан дипломтой төгсөөд эргэж ирээд Монгол улсын их сургууль багшилж агаад тэгээд намайг 5 настай байхад намайг Энтэг рүү өмнөд Энтэгийн Керал амж руу авч аваад ээж Керал амж руу очихдоо ээж яг эрдмийн зэрэг тэ докторантурт явсан л да. Тэгэхээр ээж минь болохоор бас яг тийм яг боловсрал тэр салбарт одоо маш их одоо хайртай олон түмэнд ер нь бол хүн мэдлэгээ хэлэх нь маш хэрэгтэй байдаг гэж үздэг хүн л дээ. Аа тэгээд аав маань болохоор миний одоо хойд эцэг Америкон байдаг. Аа анх 1990-ад оны 97-8 онд яг Хас банк банк бүс санхүүгийн байгууллага байхад тэр бүх суурийг тавьж өгөөд яг тухайн үеийн залуу одоо 20 эдтэй те одоо чи битэри үеийн гэж хэлж байгаа шүү дээ. Тийм залуу хүмүүсийг яг сургаад яг туулж ажиллаад Хас банкын тэр одоо нэг тэр олон улсад тэр хүлийн зөвшөөрөгдсөн тэр нэр хүндтэй байдлыг бол яг гол суурийг тавьж өгч хүмүүсийн тэр залуу монголчуудыг сургасан хүн маань аав маналда Роберт Гитер гэж хүн байдаг. Би яг асуучихсан юм. Гэр бүлийн. Тэгээд бид гурав одоо нийлж яг юм хийх гээд байгаа байхгүй юу? Чиний зүгээр магадгүй чиний тухайн банк бизнес гэдэг талаас нь харахыг өдөөсөн гэж бас Аав бол яг менежментийн хувьд намайг 17-8 хүртэл маш одоо юу их одоо идэвхтэйгээр миний карьерийг бас менеж хийхэд тусалж исэн. А бас олон улсын түвшинд ч ихсэн хүмүүстэй харьцаж тэрийг намайг төлөөлж тэ нэгдүгээр насан туршид хөөхтэйсэн. Хоёрдугаар яг бас ер нь бол аав маань бол маш их туршлагатай хүн 40 гаруй оронд ажилч амьдарч байсан. Яг одоо хөгжиж буй орнд яг одоо олон улсын байгууллагуудад яг зөвлөхөр одоо олон улсын зөвлөх хүн л дээ. Тэгээ тийм хүний хувьд бас над ээж аав хоёр маань бол миний одоо ментор гэж англиар хэлдэг багш нар гэж бас хэлж болно. А би бол бас их баярлж авдаг л та ийм чадвартай хөдөлмөрч хүмүүсээр одоо өсгүүлж байгаа да. Тэгээд ямар ч гэсэн хүн засалтгүй хөдөлмөрлөх систем байна гэдэг зүйлийг бол аав маань тийм одоо ажиллаж амьдралын одоо хэв маягийн аав маань өглөө 6 цаг гэхэд компьютер дээр суучдаг. Ер нь тэгээд яг орой 6 7 гэхэд бүх юм хийгээд амжилтсан. Орой доо сайхан амраал югдглээ кино үздэг ч юм уу, ном уншдаг ч юм уу тэгээ өөрөө тий ажил амралтаа бол маш их зүг зөвхөцүүлж чаддаг хүн л дээ миний аав. Тэгээд ээж аавс ч гадна өөр ментор байгаад Ээж аавс гадна мэдээж надад одоо урлагийн хүний хувьд маш олон багш нар би анх 13 настай дараа Roger Love гэдэг одоо Америкийн одоо уран бүтээлчд тэгээд жүжигчд тэгээд дээрэс нь юуны телевизийн хөтлөгчд гээд одоо жүжигчдээс жишээ нь одоо Reese Witherspoon, Joaquin Phoenix гэдэг Оскар авсан тэр нэг дүр байгаа штэ Walk the Line гэдэг кино гарлууда хиний Johnny Cash-ийн тухай тэр кинонд бол орсон жүжигчдэд яг хоолойны ур чадрыг заадаг багш маань Eminem-ийн багш Eminem хүртэл хоолойны урдсан гэдэг. Аа тэгээд мөн бидний таних олон олон одоо олон улсын түвшинд маш их одоо өндөр үнэлгээтэй явж байгаа одоо
тийм хүмүүсийн хоолойны бөхшил та. Тэгээд тэр хүн бол надад анх яг надад зачи чадах юм байна гэсэн одоо үнэлгээг өгсөн л тийм. Анх 13 настайдаа би тэр хүн манай аав маань л бас тэр хүн рүү захиа очил тийм. Миний дуунуудыг авалал за ингээд ийм хүүхд Монголоос ингээд ийм хүүхд байна та ингээд шавараа шав болгож аваач гэсэн хүсэлтэй байсан л та. А тэгээд тэр хүн бол зөвхөн одоо нилээн одоо том одоттай ажилтдаг хүн бол бас яг намайг баг зэрэг ч гэсэн үнэлээд шаваа болгож авсан тул би баярлагдав. Тэгээд 13 настай дан очоод за би ингээд дуучин болмоор байна. Олонсын дуучин болмоор байна гэсэн юм. Чамд бол бүх боломж нь байна. Би чамайг чиний багш болно гэсэн. Алтан зээ их цаа ингээд суугаа байжгаад ярьжсэн. Тэр ингээд би чамаас яг энэ асуултыг өмнө асуусан чи энэ багш байгаа, энэ багш байгаа, энэ багш байгаа, энэ багш байгаа, энэ багш байгаа. Яагаад бизнес бас яг нэг ярьдаг юм. Чи сая түр хэлээ. Хөдөлмөрлөл байх хэрэгтэй. Компаниуд ч гэсэн бараанаас сайжрал. Окей. Багш хүн байх нь яагаад чухал вэ? Чиний амжилт яагаад ийм олон багшийг байлгаад байгаа? Ямар ч юм их одоо чинь одоо англи хэлийг ярий те. Англи хэлийг хүн төгс эзэмшиг гэвэл яг англи хэлийг төгс эзэмшиж чадсан хүн дээр очиж одоо шав орох хэрэгтэй. Юм ямар ч юм л те. А тэгээд ямар бизнесигч тэр альва бизнесийг хийхдээ хүн яг нэг санаа яж болно тэр санааг яг хэрэгжүүлэх гэвэл заавалчгүй юм ер нь миний анзаарсанаар бол тэр сэдвэрээ өөрөө бас эксперт одоо Карниги их танк гэж ярьла тий Андрю Карниги бол тий өөрөө бол тэр маш алдартай бизнесмен байсан шүү дээ Америкта. Тэгээд тэр хүн бол яг өөрийнхөө тэр хийжсэн тэр стил буюу тий тэр бизнесийнхаа тал дээр ямар ч ойлголт байгаагүй гэж байгаа. Тэр хүн гэхдээ лидер байж чаддаг гэсэн. А тэгээд мөн маш өндөр одоо мэдлэгтэй, чадвартай хүмүүсийг нэгтгэж ажиллуулж чаддаг гэсэн. Тим чадвар тэр хүндээс учраас тэр хүн маш амжилттай бизнес хийсэн. Аюу асуу. Тим Номинжин хідэн багтай бай. Бүх бизнесүүдэд нийлээд хідэн үнэтэй ажиллаж байгаа надад чи. Ер нь бол би их цөөн тооны чадварлаг хүмүүстэй ажилладаг. А бидний одоо ээж одоо яг одоогийн байдлаар бол бидний хийж байгаа энэ aliamort.com буюу яг одоо энэ цахим ертөнцийг ашиглаж олон хүмүүст хүртээлттэй хямд тийм яг сургалтуудыг хүргэх зорилготой хийж байгаа энэ компани маань яг үнийг хэлэхэд ээж ав бид гурлах нь байгаа. Тэгэл бид нар бүх юмаа өрстэй хийж байгаа. За aliamort-ыг эхлүүлэхэд хэдэн төгрөг шаардлагатай? Бидний толгой дотор байгаа юм шиг шаардлагатай. Ер нь аа яах вэ? Мэдээж яах вэ? Зүгээр website design бүх юм их бол манай app бол бас ер нь жоохон genius талтай хүн л дээ. Тэгээд тэр цаад coding, IT MIT тал дээр бол өөрөө бүх юмаа хийчихсэн шүү дээ. Тэгээд яг хуу ер нь бол маш их тийм хичээнгүү хүн. Аа тэгээд мэдээллийн эрен үед бол интернет гэж багш байхад зарим нэг одоо тэгээд мэдээж яг IT талаас мэдээж зөвлөгөө авах үе гарна л да. Яг одоо эксперт гэж ярьдаг те бүр тэр мэрэгчлэг 100% эзэмшсэн одоо төгс эзэмшсэн хүмүүсээс зөвлөгөө авах үе гарна. Гэхдээ ер нь бол гол одоо үндсэн хүмүүс нь бол бид гурав. За нэмж ингэвэл одоо энэ тэмцээн болдог байхгүй энэ тэмцээн 5 дахь өдөр яадаг вэ гэхээр залуучууд гарч ирээд санаагаа ингээд найраа хийх гэж нэг л гээ пэйж хийх хэрэгтэй байдгаа. Чи үзэгчдэд Aliamort-ыг пэйж хийж өгөөч. Нэг үгэлбэр 2-3 үгэлбэрээр хийж өгөөч. Юу юм бэ яг Aliamort гэж? Aliamort.com энэ доор ингээд тавьж өгч байна. Aliamort.com бол яг юуны одоо Монгол хүмүүст одоо ер нь бол интернеттэй интернет ашиглаж мэддэг компьютер ашиглаж мэддэг хүн өөрийн одоо дээрээс нь цаг завгүй мөн яг англи хэлийг те зохих мэдлэгийг те бүр суурь анх шатны сүрээс нь эхлээд тийм эзэмшиж гисэн зорилготой одоо ирээдүйдээ том зорилго тавьсан олон улсын түвшинд бас ямар нэгэн карьер хөөё гэсэн зорилготой мөн Монголдоо ч гэсэн бас сайн одоо ажилтай дүрлтэй байя гэсэн хэл бол зайшгүй хэрэгтэй. Тэр эзэмшиж гисэн хүсэлтэй хүмүүс зориулж бид нар юу хийсэн бэ гэвэл эхлээд одоогийн байдлаар бол яг бета түвшин дээр явж байгаа л да. Тэгээ яг 4 сарын 1-ээс 5 сарын сүүлийг дуустал бол бид нар юу яж байгаа. Яг хүмүүст одоо тэрийг одоо сонирхуулах тэгээд таниулах зорилгоор 9999 төгрөгөөр яг онлайн цэвэр яг анхан шатны англи хэлийг монгол тайлбартаагаар онлайн буюу цахим ертөнцид сурах боломжийг нь олгож байгаа. Тэгэхээр тэр хүн бол яг өөрийнхөө цаг заваар яг ороод яг одоо анхан шатны мэдлэгийг одоо авъя гэж байгаа хүн
тэр бидний бид бол яг юу хүчилсэн байг вэ? Тэр Alliamer Tsukami тэр You Can Learn гэдэг You Can English гэдэг тэр платформыг үүсгээд тэр платформ дотор юу гэсэн яг бүх одоо тэр англи хэлний суурийг бол тэр видео хичээлийн тусламжтайгаар аудио хичээлийн тусламжтайгаар мөн мэдээж монгол тайлбартаагаар яг суурийн үндсэн суур тайлбар. Ягаад та гурван одоо танай супер баг гурван хүний баг бизнес хийвэл дуртай бизнес хийж болох байсан байх. Ягаад энэ салбарыг ч юм уу энэ бизнесийг сонгосон юм бэ? Ягаад англи хэлний бизнес сонгосон? Ер нь бол миний хувьд бол багаслал ер нь англиар чөлөөтэй ярьдаг гэдэг мэддэг хүмүүс надаас зөвлөгөө авъя. Яах вэ хөө гэл яавал сурах уу? Яавал сурах уу? Яавал сурах уу гэж асуудаг байсан. А тийм гот би дотроо бодоол яадсан тийм. За яаж хийж байгаа эртээр хойзоо нэг цагт ямар нэгэн байдлаар энэ тий англи хэл сурах боломжийг тий хамгийн одоо өргөн цар хүрээтэй хамгийн хямд төсөр байдлаар сурах тийм боломжийг монголчуудтай ингэж одоо хүргэх юмсан гэсэн зорилго дотроо ингээл хатгалаа яадсан. А тэгээд энэ зорилго маань баг багаар одоо биелж эхэлж байна. Тэгээд эхний хэлжинд ямар ч байсан анхны шатны англи хэлний анхны шатны суур мэдгийг монгол тайлбартаагаар онлайн хүргэх юм хамгийн гол нь онлайн хүргэх гэдэг чинь хүн өөрөө л сахилга баттай байж чадах юм бол эргээд үнэхээр хилээ эзэмшээд тэгээд бүр хөгжөөд явах боломж нь байгаа. За Alliamer-ыг сайн ярьлаа. Alliamer цэгийн бүгдээ харж байгаа хорч үзээрэй. Энэ видеог нь явуулж байгаа энэ тэгэхээр тэгээд түрүүн бас нэг сонирхолтой нэг бизнес байгаа тэр их гэдэгт яарна. Энэ хоёрыг яриадах нь дандаа чи ингээд яг бизнесээ хийхээр дандаа миний дандаа хүн туслах гэсэн хүсэл эсвэл миний урт удаан хугацаагаар ботсон юм а хийж байгаа юм шиг санагдав. Зарим хүмүүс бизнес хийхээр яадаг вэ гэхээр нэг боломжийг олж харчаал тэр лгүүг орчдөг. Тэрний хад пашн байхгүй, тэрний хад нэг тийм зориг нь байхгүй байдаг. Шанс сонсоод байхаар залуу мөртлөө хийж байгаа бизнес чинь дандаа яг тийм талаас эхэлсэн юм шиг юм тийм үү? Тийм ер нь бол аливаа зүйлийг хийхдээ би ингэж боддог л тоо. Одоо орчин цагт бол аливаа бизнесийг хийхдээ хүн эргээд яг хойч үе бодох хэвээр ирээдүйн одоо би бол одоо залуу хүн те одоо би эртээрээ хийгээ нэг цагт гэр бүл зохион а тэгэхээр гэр бүл зохиох бид бол холын хараатай байх хэвээр зөвхөн өнөөдрийгөө бодож байгаль орчноос үтгсэн ч юм уу одоо хүмүүст одоо тийм сөрөг нөлөө үзүүлсэн эрүүл мэндэд нь хортой ч юм уу тийм бизнесийг зөвхөн мөнгө бодож хийх ёсгүй гэж боддог л да. Тэр нь бол зарим хүмүүст бол за мөнгө л хийж ивэл ямар хамаа исэн гэж бодох тохиол гардаг бах. А гэтэл бол миний хувьд болохоор эргээд те бид нь ганцхан л гариг дэлхий байна. Одоо тэгтээ тэр хүн төрөлхтөн одоо хөгжиж эхлснээрээ гариг дэлхийгээ бол баг одоо хамаг одоо дэлхийн ээж байгаа гэж үзэл хамаг одоо зүйл нөөц бололцоогийн сороод хамаг юм ин ухаж төнгөөд ингээд дуусгачлаа шүү дээ. Одоо баг дууслаа. Тэгэхээр одоо бид нар яаж энийг ингээд бүр сүнчгөх шиг тогтоож явах гэдэг дээр явж байгаа байхгүй гариг дэлхийгээ. Тэгэхээр чинь бизнес хийж байгаа хүмүүс миний бодлоор хариуцлагатай хэвээр гэж үзэж байна. Залуу үеийнхэн бид нар хариуцлагатайгаар ямар ч юм хийсэн гэсэн одоо тийм хариуцлагатай бизнес хийвэл зүгээр юм гэж боддог шүү дээ. Тийм холын хараатай тэгээд эрээс нь хойч үедээ ээлтэй гэдэг нь гариг дэлхийдээ ээлтэй, юм байгаль орчиндоо ээлтэй, хүмүүсийн эрүүл мэндэд ээлтэй, мөн оюун ухаанд нь ээлтэй тийм л бизнес сонгож хийвэл зүгээр юм уу гэж боддог шүү дээ. Тэгээд тэр бол аянда хүнд хэрэгтэй юм хийж байгаа хүн аянда тэр бол яг миний сонсох гэдэг юм одоо чи хэлэх гээд байгаа шүү дээ. Хүнд хэрэгтэй юм хийх юм бол аянда. Аянда тэр одоо тэр мөнгө гэдэг зүйл бол аянда орчих хэвээр. А тэр түүнд бол миний философик өөрөлтөө хүмүүс болохоор аль болохоор хурдан маш их баяжих тийм бизнес хийх сонирхолтой. Гэтэ тэр баяжаад тэр мөнгөө яг яах гэдэг юм би нэг сайн ойлгодог үү те. Дараад банкны тгээ хатгалаад өгчих гээд байгаа юм уу? А эсвэл том байшинтай, гоё осонгоцтой, гоё машинтай, гоё брэнд хэрэглээд ингээд хүмүүс бас нийгэмд ингээд бас өндөр байр суртаа ингээд алхаад явах гэдэг юм уу би сайн ойлгодог. Миний хувьд бол над хувь хүний хувьд манай гэр бүл чинь адилхан болсоотой хүнд бол орохоор ажихаа явахад тэгээд хүн хамын гол нь дотоод та амарлан алан аз жаргалтай авахад тэр бол жинхэнэ ид ойлог гэж үздэг хүмүүстэй бид нар. А тийм ч учраас бид нар зоригтойгоор яг тэгж тийм одоо улаарын яг мөнгө хөхгүйгээр тэгтээ одоо өргөн цар хүрээтэй тийм бизнес хийх одоо зоригтой хүмүүстэй. А тэгээд мөнгө бол тэгтээ би мөнгө их мөнгөтэй байхыг бол үгүйсэхгүй. А тэгтээ тэр мөнгийг юунд ашиглаж байгаа гэдэг бол надад маш сонирхол. Эргээд миний тэр философи те хүнд хэрэгтэй юу? Байгаль орчинд илтэй юу л гэдэг гол тэр философи. Төрөн би чамаас асуусан юм аа. Номинжин гэдэг брэнд жилдээ хитэн төгрөгний орлоготой болоо. Чи хэлэх үү? Үзэгчдэд хуваалцах үү гэж асууж ирсэн. Хуваалцах уу? Яг уу би бол
эргээд бол бас яг тэр хөрөнгө санхүү гэдэг нь аль дээр их анхаарал тавьж явдаггүй. А тэгтээ ер нь бол би те 10,000 долларч болон 1,000 долларч болнод ер нь бол 90% дандаа хүнд хэрэгтэй ч юм уу. А одоо тийм одоо нэг гэсэндээ буйны ажлыг яваад байдаг хэвчлээ. Яг тэгвэл надад нэг өөртөө наах гэсэн зориг анханасаа байдаггүй. Тэгээ яасан юм бага миний бодлоор магадгүй энтгэхт 5 жил амьдраад маш тийм материаллык юм одоо ялангуяа энтгэхт амьдрах амьдрахтаа Керала мууч болохоор тийм хүмүүстэй. Хүмүүс нь ингээд маш тийм өвдрөг, маш соёлтой, маш боловсралтай, маш ээлдэг. А тэгсэн мөртлөө одоо яг нийгэмдээ одоо би бинийга материаллык зүйлээр нь химждэггүй тийм газар 5 жил амьдрахаа чинь хүүхдийн сэтгэлгээ тийм болоод өсөж штэ. Тэгээд тийг өссөн орчин маань намайг энэ тийм хүн болгоцсон. А тэгээд ч энтгэх бол Махатма Ганди гэдэг алдартай тэр одоо улс төрч мөн тийм хүний философор бас их одоо тижээгддэг газар тэгээд Махатма Ганди бас хүндэлж явдаг. Тэр хүн бол хизээч яг өөрийнхөө төлөө аливаа зүйлийг хийж байгаагүй. Энтхгийг бол дарангууллаас одоо инх тайвны арга барилыг одоо ашиглаж английн дарангууллаас аварсан хүн. Өөрөө бол маш боловсралтай хуульч хүн байсан. Маш одоо ярих чадвар өндөртэй. А тэгээд өөрөө бол яг одоо улс төрч хүний хувьд бол өөртөө огт юм байна. Болохгүй байх л та. Тэгээ тайзан дээр тэгээ. Аха. Тийм учраас яг надад бол би яг үнийг хэлгээд тийм дэлгүүр хошоо хэсэгт дуртай ч юм уу. Ер нь бол өөрийгөө бодож яв гэдэг үзэл бодолд одоо итгэдэггүй хүн учраас ямар ч зүйлийг хийсэн гэсэн. За эхлээд хамгийн нэгдүгээр хэр энэ зүйлийг хийснээрээ энэ үрийг тарьснараа ямар жимс урахгүй ээ. Одоо ангаадаг тий, ангаах жимс урахгүй. Хортой жимс урах. Very good. Нэмжин брэнд дуулж эхлээд, юмнууд хийж эхлээд, айгуу гой гэр бүлийн супер багтай ажил. Би таны гэр бүлийг нөгөө тэргүүлэн удирдах зүйл гэдэг штэ тий. Тэргүүлэн удирдах гэр бүл гэж баг нэрлэмээр board of directors нэг гэр бүл. Хизээ break even болсон байна. Нэмжин гэдэг байна. Мэдээж ээж авчин хөрөнгө оруулалт хийгээд ингээ яваа л. За. Одоогийн байдлаар яг одоо ярих юм бол ашиг орлого нь нийцсэн гэж хэлж байгаа шүү, тийм ээ. Яг 17-нд авах гэсэн проект байсан. Заа, тэгээд ер нь бол их баг хэмжээгээр яг одоогийн байдлаар бол би яг олон улсын түвшинд карьераар яг лонч хийн гэж ярьдээ ш, яг бүр цэврэг бизнес утгаар нь яг брэнд болгож тгийж сурталчилж яг одоо аялын тоглолт хийж яг цэвэр яг тэр байдлаар нь хийж одоо бол брэндийнхаа одоо үн сэнийг л ингээд баг багаар нэмсээр байгаа л одоо яг тэр үдгаар нь хийж амжаагүй болохоор ер нь бол ландад орсон хөрөнгө оруулалт бол брейк ивэн болж амжаагүй байгаа. А тэгтээ бол энэ урлагийн ертөнц гэдэг чинь маш тийм эрсдэлтэй бизнес. А тэгээд бас цаг хугацаа ордог. А тэгтээ бол ер нь бол брейк ивэн байтугай олон сая доллар болох юм байна гэдгийг харчихсан хүмүүс зөндөө байгаа. А би бол тийм 100% итгэдэг. А тэгтээ надад бол сайн бизнес партнер гэдэг ярдэ штэ. Одоо миний урлагийн ертөнцид одоо хийх гээд байгаа зүйлтэй надтай яг ингээд гар нийлж ажиллах тийм рекорд компани ч юм уу хувь бизнес хүнийг болгоос яг арай олж амжаагүй байна л да. Надад бол саналууд бас баг багасаа иржсэн. Тий тэр болгоны хамгийн гол нь эргээд ямар ч альва бизнес хийж байгаа юм чинь одоо туршлагатай хүнээс зөвлөгөө авч явах хэрэгтэй. Заавал маш их туршлагатай хүнээс зөвлөгөө авч явах хэрэгтэй. Надад бол хуульч байдаг. Миний хуульч болохоор одоо 40 жилийн одоо туршлагатай Холливуудын нэг номерын хуульч Эрик Гринспан гэдэг хүн. Юуны тий Эрик Гринспан гэдэг хүн хиний Кристина Агилерагийн хуульч, Джастин Биберийн хуульч, мөн Red Hot Chili Peppers гэх их мэтчлэн дэлхийд одоо нэлээд одоо хүчтэй явж байгаа олон улсын дуучдын одоо яг одоо хууль талаас нь тий бүх одоо зүйлийг хариуцдаг хүн л тий. А тэр хүн бол миний хуульч. А тэр хүнд би гэрээ контракт үзүүлэхэд тэр хүн үгүй гэвэл би үгүй л юм. Тэр хүн энэ бизнес хөл ингэж хөдөлж болохгүй ээ. Энийг гэвэл менежмент хийж тэр хүн. Тэр хүн бол хариуцж штэ. Тэгэхээр гих мэтчлэн би бол яг тийм учраас яг хөрөнгө оруулалт бол маш их орсон. Одоо тэгээд дээрэс нь дуучин нь олсон хөрөнгөө брик өөрийнх нь бизнесийг брик ивэн болгох тий зоригтойгоор биш. Цацлаад ингээд хэрэгтэй юм. Өцгий тэгээд би чиний бизнес менежер чинь 8 жоохон мөнгө ихээр битгий хандивд өгөөдэй гэе айгуула. Тий яг тэгэхэр ер нь бол
яг зарим бизнес хүмүүс отовдог их бодлого хөдлж байгаа гэж бодох хэрэгтэй. Ер нь бол тээ жишээ нь яахаараа тэгээ тийм том компанитай жишээ нь гэрээ байхгүй. Яагаад солонгос жишээ нь би 15 настай хата ирээд Монгол ирээд ярьцлах гэсэн л тоо. 1.5 сая долларын гэрээ 5 жилийн гэрээ байгуулах гэж байна. Би үгүй гэж хэлсэн гэсэн чинь хүмүүс бодлоо ярьж байгаа хүн яахаараа тэгтийн гэж хэлжсэн. Хүн яахаараа тэгдэг байна гэд. А миний хувьд болохоор би 15 настай байсан ч гэсэн ээж аваасаач тэг зөвлөгөө авахгүйгээр би шууд өөрөө шийдвэр гаргасан. Яг тэгвэл тэр компанийн үзэл баримтлал, үзэл бодол, тэгээд тэр бизнесээ хийж байгаа байдал надад таалагдаагүй. А артистуудтайгаа тэр одоо харьцаж байгаа байдал ч юм уу, ерөнхий тэр ер нь философт мөн тэр уран бүтээлийг одоо төрүүлж байгаа арга барил нь таалагдаагүй учраас би өөрийнхөө 1.5 сая доллар худалдах уу гэж би бол өөрийнхөө тэрбум долларч худалдахгүй. Би өөр зарчимдаа өмч хүн учраас миний зарчмын эсрэг зүйл ах юм бол би ер нь дэлхийн бүх хөрөнгөийг өгье ч гэсэн худалдахгүй. Ер нь бол би үнтэй дэж гол нь зүгээр л яг хөө би хүний үнснийг өөрийнхөө үнснийг ч яг хүний үнснийг би яг мөнгөөр хэмждэг учраас тэгж зарчимтай зогсож явчихлаа. Lemon Jim branding valuation буюу үнэлгээ хийж танай Greenspan хэлсмэл Mr. Greenspan чамд хэлсмэл. Яг хөө Greenspan ч хэлэхдээ гол нь яг хөө тэгэл солонгосоос 1.5 сая доллар оруулах гэдэг чинь. Гэтэ тэд нар чинь 1.5 сая оруулаад хамгийн гол нэгдэх хөө өвч мэрчэн цэцэл. 1.5 сая оруулаад тэгэл зүгээр хайчихгүй штэ. Тэрийг чинь тэд нар 150 сая доллар ч юм уу тэрбум доллар болгож ийж ингээд хамаг шүсний шатчих ил санаа намар штэ. Тэгэхээр чинь тэд нар чинь яг хөө 1.5 сая долларыг 3100 сая доллар болох потенциалтай артист уран бүтээлч байна гэж харсны үднэс тийм санал тавьж байгаа штэ. Араараасаа яг хөө Америк ч гэсэн араараасаа ганц сандуу тавьж л хэдэ. Бид нар одоо тэг жишээ нь одоо 100 сая доллар оруулах 100 мянган доллар оруулах ч гэдэг юм уу те. Тим юунуудаа санал тавьж л хэдэ. Тэгэхээр бол яг одоо хөгжмийн ертөндөд туршлагатай өөртөө бас том бизнес босгоцсон хүмүүс миний брендинг value бол ирээдүйд маш одоо үнэтэй одоо pop ертөндөд дурлын ертөндөд олон зуун сая долларын брэнд байна гэж хараад тим саналуу тавьж байгаа штэ. Зүгээр тийм. Тэрийг тэтэ штэ. Тэгээ хинч тааж мэдэхгүй штэ. Та бол ер нь өөр бол бизнес ертөнцийг мэдж байгаа. Ер нь бол заримдаа ингээл энэ яахаар таамаглал яг уу таамаглал бол ямар ч гэсэн 1.5 сая доллар болตก тэрийг авах талга юу ч болт нь алга болгочихгүй ямар ч гэсэн тэрийг бол эргээд нөхөж чаднаа гэсэн үгнээс тийм одоо саналууд ирдэг байх л та. А тэгээ миний хувьд болохоор би юу гэж боддоггүй л ер нь за яг үнийг хэлчихье. Яг хараа. Зүгээр яг юу гэж боддоггүй л боддохгүй. Яхаараа би бодтгий. Миний хувьд бол яг брэндийнхаа үндэснийг одоо өөрийн авиас чадвар тий, өөрийн тэр одоо чадрыг л улам сайн хөгжүүлэх талтай маш их одоо хөрөнгө оруулалт, маш их олон одоо багш нар, маш их олон одоо хамтарч ажилладаг олонлсон хүмүүс, одоо грэми шагналтай чих юм уран бүтээлчтэй хамтарч ажил тэр хүмүүсээр одоо заалгаж ирсэн л тий. А тэгтээ шүү дээ тий хамгийн гол нь юу гэж боддог вэ? Энэ хөгжмийн ертөнц яг гадныхан одоо үзэхгүй юм чи гэж бодолоо ярьчих. Хөгжмийн ертөнцийн ата чинь Майкл Джексон гэдэг бол мэдээж маш 5 настайгаас хойш хөдөлмөрлж ирсэн маш хүчтэй брэнд, маш чадварлаг хүн байсан. А гэтэл тэр хүн Sony 6 тэрбум доллар хийж өгсөн байхгүй юу? Тэгэхээр чинь яг тэгээд тэгсэн мөртлөө яг уран дуучин хүмүүс яадаг юм байгаа. Дуучин хүмүүсийн эрхийг хамгаалах байгууллага гэж жоохон муу байд юм шиг байна. Яг л жүжигчд болохоор бүр Америкта тий саг гэл тий юуны яг жүжигчдийн эрхийг хамгаалах байгууллага нь холбоо жүжигчдийн эрхийг хамгаалах холбоо маш одоо хүчтэй байдаг. А гэтэл дуучид болохоор ягаад чи нэг тийм их хөрхөн тийм юу хүмүүс байдаг юм шиг байна л та. Тэгээд цайлган хүмүүс байдаг юм шиг байна. Яг Майкл Джексон шигтэй хөрхөн цайлган хүмүүс шүү дээ. Тэгээд тэр хэмжээгээрээ бизнес хөт зүйл хийхтэй яг тэр брендинг үнэлгээ тэр хүн 6 тэрбум доллар тэр компани хийж өгсөн байж яхаараа тэр хүн өөрөө тэгж оо үрэнд орох ч юм уу ямар нэгэн байдлаар тэр хүн тэгээд би бодотхгүй ямар сайн юм бид тэр бизнесийн тэр хүний оо бизнес оо value гэдэг ч те үн бол маш үнцэнтэй байхад бизнес тал дээр хөдлөхтөө уран бүтээлч хүмүүс ч хөөрхөн дугаал хийжвэл болоо цаад юм аа тэгж их бодохгүй штэ тэгэхээр чин яг тэр тал дээр бол маш их тийм одоо англиар бол exploitative гэж ярдэ. Тийм одоо яг strategic shoes-ийн илүү тийм л бизнес юм уу та гэж бодчих. Тэгэхээр би бол би нэгдүгээрт Монгол хүн л дээ. Тэгээд их бардам. Тэгээд Монгол хүмүүс биднэрт болын сэтгэлгээ байдаггүй. Тэгэхээр яг ер нь бол хөгжмийн урлагийн том компаниуд чинь яг боолн гэрээ байгуулах гэж оролддог. Бүх хүмүүс ч урддаг, жатах гэж оролддог. Би монгол хүн болохоор ер нь бол ихтэй яасан жатах болохгүй гэж зүгэд байдаг. Тэр нь одоо зөв ч ажиж мэдэхгүй, буруу ч ажиж мэдэхгүй. Тэгэхээр тэр бол би сонирхоод байна. Ухаасаа энэ сангад орчихсан байж гээд орчихсан энэ салбар ямар балаа юм бэ? Гүүгээ ба тийм балаа юм биш гэж боддгүй л дээ. Энэ салбар бол маш хүчтэй салбар. А одоо хүмүүс те
хүн өөрөө маш одоо өөрөө өөртөө үнэн журам бүтээлгийг гэж хэлэх юм бол олон хүнд хүрч болох салбар гэж боддог. А тэгээд дээрэс нь интернетийн ирээн үед бол заавал тийм ялангуяа заавал тийм юуны угаар явахсгүй гэж боддог л доо. Заавал тийм одоо хуучинсаг тийм гэрээ контракт болон гэрээнд ингээд хүлэгдээд гэрээ оглаад тийгээд хүний гарт ороод явах хэрэггүй гэж боддог л та. Тэгээ миний хувьд бол хүний гарт орохгүй гэж явсаар байгаа тэр бомтон болохгүй ч гэж магадгүй. Гэтэ яах вэ? Зүгээр зүгээр. Би л таахгүй шүү дээ. Зүгээр зүгээр. Бодохгүй байгаа юм шиг. Санаж байна уу гэхээр чи энэ салбарыг магадгүй ирээдүйн нэг жил ч юм уу жилийн дараа нэг салбарыг өөрчлөх юм хийх гэдэг энэ нүү ч юм уу. Магадгүй шүү дээ. Юмиг ээж мэдгүй те. Ер нь бол миний бодлоор бол хүн зоригтойлах хэрэгтэй гэж. Ер нь бол ямар ч юм хийсэн гэсэн зоригтой хэрэгтэй. Зоригтой тэгээд ирсэн даруй хэрэгтэй. Хүний үг сонсч чаддаг хэрэгтэй. Хүнээс зөвлөгөө авч чаддаг хэрэгтэй. Зөв хүмүүсээс зөвлөгөө аваад үгүй ингээд нэг галзуу бух шиг ингээд өөрөө хараа зүтгэл би чадна би мэдчихин. Тэр бол ямар салбарт бүтэхгүй асуудал гэж боддог л доо. Урлагийн салбарч тэр ямар салбарт тэр хүн хилээд байгаа үгийг тийм мэддэг хүн хилээд байгаа зүйлийг маш сайн сонсоод тунгааж удаад тэгээд шийдвэр гаргах хэрэгтэй гэж боддог. Сонсоорой залуучууда. Зарим нэг чи бизнесийн зөвлөгөө өгөөд ах сонсдгүй шүү. Сонсоорой. Тин ой буцаа жоохон буцаа гэж болж байна. Аюу олон бизнес хийж байгаа. Нэг сонирн бизнесийг манай уянгаа хэлсэн. Тэгээ би сүлдэнд нэрээ юу гэж яасан. Бидний нэг юм мэддэг Луна Бланка гэж. Таны бизнес юм биш. Тэ чиний бизнес юм биш те. Одоо санаа гаргаад байгуулалтаа Монголын хамгийн анхны цагаан хоолтой 100% урлагийн гаралтай хоолны газар гэж болно. А яг брэндийн хувьд бол олон улсад Луна Бланка гэсэн маш хүчтэй байдаг. Trip Advice франчайз шиг яг олон улсын түвшин гэдэг нь яг Монголдоо яг одоо гадны хүмүүсийн те одоо туристүүд гадны хүмүүсийн үнэлгээгээр Trip Advisor буюу одоо өдөрт 50 сая хүн ордог тэр вебсайтн дээр Луна Бланка ресторан маань сүүлийн 7-8 жил яг топ 5-д явж байгаа. Монголын 180 гаруй ресторан дунаас. А тэгээ ер нь бол заримдаа үнэлгээ нь өсөөд заримдаа нэг номерт гарцсан явж байгаа тохиолдол байдаг. Тэгээд яг арихтар зардаггүй тэгээд 100% урлагийн гаралтай хоолны газрын хувьд бол тэр бол маш одоо том амжилт гэж хэлж болно. А мэдхийн өндөр үнэтэй авдаг олон улсын түвшинд. А мөн Lonely Planet гэдэг одоо хүм болгон мэднэ. Одоо юуны аяллах одоо сонирхолтой хүмүүсийн заавалжгүй альва улсад очих бол Lonely Planet-ийн номыг л худалдаж авдаг. Жишээ нь би одоо Тайланд явах гэж байгаа бол Тайландын дунд танилцуулж байна. Тэрэн шиг би гайхсан ч гэж том сюрприз болсон. Лос Анжелесийн хотод би амьдардаг тий. Тэгээд Лос Анжелес хотын Barnes & Noble гэдэг номын дэлгүүрт авч байгаад Монгол гэдэг Lonely Planet гэдэг ном харна зүгээр санандгүй сонирхоод хараад тэгээл нэгэл ресторан гэж нэгэл харсан чинь Луна Бланка 100 гаруй ресторанаас топ 4 яг 4-өөр амжилт авчихсан. 4-т явахдаа 4-хэн ресторан одтоор ирсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь энэ ингээ вегетариан ресторан гэхдээ их гоё хоолтой молтой гэдээ маш одоо Lonely Planet гэдэг ном дотор team brand гэж авчихгүй. Тэг бид нар болохоор бас трийг тэгж брэнд болгоё гэж итгэмүү бид нар заавал тэг нэг ингэж зүгээр яг хүмүүс ирүүл сайхан хоолыг нэг те юу гайгүй үнээр ирүүл сайхан хоолыг хүргэчих юмсан гэсэн зорилгоор л хийсэн. Тэгээ тэр нь аянда өөр ингэж юм олон улсын төвшин нэг тийм брэнд болоо явчиж байгаа учраас би баярлж явдаг л та. Хэдэн төгрөгөөр хэлсэн бэ? 20,000 доллар хэлсэн шүү. 20,000 доллар. Зүгээр л яг тэгээд ихтэй хамын гол нь бид нар бас нөгөө нэг юу хоол хийм гэж мэс я та ер нь бол маш нэг бол гой хоол хийж чадна нэг бол чадахгүй шүү дээ. А манай ээж маш их одоо бага бараг 5-6 настайгаас гэртээ тогоо ирж байгаа. Тэгээд онц сурлагтан байсан гэсэн мөртлөө гэрээ цэвэрлдэг тогоо ирдэг. Тэгээд ер нь бүх юм хийдэг айлын том доороо ганц дүү өхөнтэй. Тэгээд цэвэр яг одоо дан тухайн үед чи хамгийн амар нь одоо их шиг 90% аваал тэг хитгүй хитэ алдаа хийсэн байхад 90% таахад л тэгэл онц гэж үзэж байгаа шүү. Тухайн үед бол Монгол тэ сургалтын систем нь нэг ганц алдаа гаргахад л сайн 4 оноо. 5 авахад нэг ч алдаагүй гэж таваадаг. Ээж маань би бүр гайхаад өгтэй. Анх 1-р ангид орохдоо би алтан медальтай төгсөн гэж орсон байгаа. Тэгээд өөрөө бүр зогсолтгүй бүх хичээл дээрээ 40 уйлдрал 5 гарсан байх бүх хичээл дээрээ. Тэгээд тухайн сургалтын систем маш одоо өндөр шаардлагатай, маш хэцүү байсан. Тэгээд шугам зург мураг бин темир мамир дээрээ хүртэл тэгэж авахгүй болохгүй те. Тэгэхэр чин тэгэл хийм физик юу байдгийн бүх салбарын хичээл дээрээ тэгэж цэвэр онц 40 уйлдрал 1-р ангаас эхлээд 10-а төгсөлт яг үнийг хэлэхэд яг шүнийн 3 хүртэл хичээлээ хийдэг байсан гэсэн. Тэр үед зүгээр нэг югдглээ. А цохор азар биш яг цэвэр хөдөлмөрөөр. А тэгсэн мэтлээ дээрэс нь хоолоо хийгээ номоо уншаал гэрээ цэвэрлэх. Тийм одоо би ээж байгаа супер юм ихтэйгээд ээж байгаа амар хүсдэг л дээ. Тэгээд тийм байсан. А тэгэхээр яг
яг жоохон ярьж байгаа сэтгэнсэд баг зэрэг хазгаа явчлаа. Тий, тэгэхээр Луна Бланкагийн хоол ээж маань хийдэг. Аав маань болохоор бас 40 гаруй оронд ажиллаж амьдарч байхдаа маш олон улсын олон үндэстний оо кузин гэдэг хоолны оо тэр юм өвтсөн. Мас их гоё хоол хийдэг хүн. Тэр өөр хоёлоо тэгэл хооронд би чоолын чи чоолын гэж би хоол хийж л тэгэл хооронд байнг хөлигчдэг. Гэхдээ хөөх хөвгөлтэй хоёр яг хамгийн сайн найз оч шиг надад бол маш их хөдөлгөр жишээ болдог хоёр л та ээж аав маань. Тэгээд тэр хоёр манай гэр бүлийн оо нууц ч ороод гэх юм уу да. Тэр жороор хийгцэн л дээ. Амгүй тэрнээс гадна ягаад ээж маань бас сайн хоол идэх гэсэнгүй л бид нар өнөөгөө нэг яг манай ээжийн эмээ нь болохоор Балан цэрин гүнгийн ач нэсэн байхгүй юу. Тэгээд бүр 1900 яг нөгөө нэг юу ахсан юм бэ? Хилмигдэлт болохоос өмнө 30-аад оноос өмнө бүр тэр бүр ингээд тийм нарийн тийм одоо ногоо могоо хэрэглэдэг тийм хувийн тийм хятад тооч могоочтой. Тэгээд ер нь бол хоолны тал дээр хоолны соёл те а тэгээд дэрэс нь одоо гэрийн соёл хүмүүжлэн нь бол яг ээжд маань ээжийн эмээ буюу тэр Балан цэрин гүнгийн тэр одоо ач охин байсан тийм одоо юунд төрийн ордонд биерийн бичээч хийж исэн бас маш олон хүчмийн зэмсэг дарддаг. А Балан цэрин гүн маань өөрөө бас хүчмийн ай зохиодог олон ардын дуунддаг зохиосон юм шүү дээ. Тэгэхээр нэг гэсэн цуснд маань баг зэрэг тийм одоо номч гэх юм уу бичгийн хүмүүсийн цус мөн тэгээд дэрэс нь гой хоол идэх хүмүүсийн юм яваад байгаа байхгүй юу. Тэгээд тэр үеийн бас тэгэхээр бас ээж маань бас тийм ч бас бид нар бас ногоон хоолтой веган хоолтой ургамал хоолтой болтой гэхэд угаасаа ногоог төлхөө хөргөлээд гой хоол мал хийгээд бас сурцсан байсан багасаа ч тэгж хийжээс учраас хамаахан байсан баг л та бас тийм шүү. Луна Бланка одоо хэр амжилттай байна? Хэзээ нэгч одоо 2000 заа би бүр 2007 8 онд л нэгцэн дээ. Тэгээд яна яг би тийм их олон жил болж байгаа. Тий, тэгээд яг Луна Бланка маань одоо бол хамгийн гол философиг баримтлаж авч байгаа. Тэр нь олон хүнд эрүүл хоолыг сурталчлах, дээрэс нь бас амтны амийг одоо аврах гэсэн зорилготойгоор нэгцсэн. Тэгэхээр бид нар бол яг одоо хоолоо бол ер нь бол break even business гэж хэлж байна. Луна Бланка break even business. Луна Бланка бол break even business. Ашигын бус анханасаа гол юу нэгтгэлээ анханасаа бүтцэн тгийж бүтээсэн. Би бол анханасаа бүтцэн тгийж бүтээх зорилготой бүтээсэн. Тэгээд ямар ч юм олон жил те бид нар альва үнэлгээг өгдөг ажилчдынхаа цалин сайн тавиал тэгэл хоолныхоо те буцах яг тэр одоо эргэлтийн зартлаад нөхөл тэгэл явчихдаг. Тим хөөхөн. Луна Бланкад од нэг л ресторан байгаа. Хотын төвд яг юуны мэдгүй тий Гуго яг нүгэд яг юуны барилгачдын талбай дэж штэ. Зам назрын музей барилгачдын талбай замын эсрэг талд юуны их хүлэгний уламжлалыг хадгалах төв гэдээ сувгартай тийм барилга байгаа. Тэрний яг нэг давхарлуу бид нар нүгэд орсон. Тэгээд газар ч орж үзэв. Намайг бас гадаад хүн анхаа очиж ирсэн. Оо за. Окон ийм газар. Тэгээд би цөвөө идэж утсан. Махгүй мөртлөө. Тий, ер нь бол ургамлын гаралтай урагч нь бас хүнд их хэрэгтэй. Яг одоо сонирхолч хэлэхэд Билл Гейтс өөрөө 100% ургамлын гаралтай хоолыг сонгож хэрэглэж байгаа. Тэгээд түүнээс гадна Beyond Meat гэдэг ургамлын гаралтай одоо бидний одоо хэрэглэдэг Мандала гэдэг одоо Монгол тийм ургамлын гаралтай мах өгдөг л та. Тэр махтай яг адилхан ургамлын гаралтай тийм махны бизнест ирээдүйн бизнес хүн төрөлхтний ирээдүй бол 100% ургамал хоол юм а гэсэн одоо үнэлгээг одоо дүнэлтийг Билл Гейтс гаргаад байгаа учраас бас хүмүүс ганцхан би 13 настайгаас хойш ингээд солиотой үшиг яриад явахгүй шүү гэж бас хэлмээр байдаг байхгүй юу? Олон хүн яг харахгүй махнаас өшөөл холдож хэлж байгаа. Хамгийн гол нь хүмүүс эрүүл мэндтэй хайртай болж байна. А тэгээд яг орчин цагийн шинжлэх ухааны үүднээс болоод яг одоо махан хоол те одоо амтны гаралтай ураг маань хүнийг яг цэвэр яг нэг тэр бие дохор тавтар үүсгэдэг тэр гол одоо хүчин зүйл маань тэр амтны гаралтай ураг. Тэгээд дэрэс нь тэр зүрхний шигдээс болох гол тэр холестерин цусаар ч гүйж байгаа тэр холестерин нэдр чинь цэвэр яг амтны гаралтай урагнаас болж байгаа юм байна гэсэн дүгнэлт гарч байгаа учраас Билл Гейтс өөрөө 100% ургамлалт болсон. Билл Клинтон ч 100% ургамлалт болоод олон жил болж ирүүл мэдэн цаад алгор ашиггүй даа би бүр алгор ч би байгаль дэлхий гэж ярьж аваад бид нар бүр алгор байгаль дэлхий ярих гэж байгаа бол хамгийн түрүүнд ургамлалт болох хэвээр ягаад гэвэл тэр тэ энэ махан олны бизнес гэдэг чинь байгаль дэлхийг одоо сүнөөж байгаа бизнес шүү дээ. Тэ малын тоо толгойг тэ бүр маш их өсгснөөс олж
байгаль дэлхийд сүмж байгаа шүү дээ тий. Тэр үйлдэл махны үйлдвэрлэл голон улсад бол махны үйлдвэрлэл гэж хамгийн аюултай бүх дэлхийн тэр одоо онгоц машин тэрэг тий. Тэр болгоноос гадаг гарч байгаа тэр хорт хийнээс ч илүү хорт метан гэдэг хийг ялгуулж байгаа тийм айхтар муухай сөнөгч бизнес гэхгүй юу. Хүмүүсийн эрүүл мэндийн тортой. Дээрэс нь одоо миний л бүх юм одоо философи эсрэг хүмүүсийн эрүүл мэндийн тортой. Байгаль дэлхийд тортой. Тийм бизнес. А тийм гот Билл Гейтс тийм компани тоосон би баярлж байгаа. Алгор мөн 100% нөгөө олонд орсонд баярлж байгаа. Би бол за яг үнэхээр их баярлж байгаа л да. Би одоо 100% урамлах болтой. Тий. А тэгээд ер нь бол хүний нас 15 жил өрцдөг гэсэн ташмт хэлэхэд. Тэгэхээр эрүүл мэндэ батсан ч тэр хүн дотоод амраг амлага батсан ч тэр ер нь бол шинжлэх ухааны үүднээс бол бидний дотоодын хотодны бүтц маань урамлах хаалт амт шиг юм л дээ. Тэгэхээр тийм үүднээсээ бас тэр болгоныг бодож үзэж бид нар Лунад Ланкаг хүмүүст одоо бид нар өдр болгон орж идэг үйлчлүүлэгч байдаг. Бүр тийм одоо тийм чадрал одоо чадварлаг соёлтой боловсралтай тийм одоо нэгэн ахмад насны Монгол эрэгтэй хүн өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал тавиад өдр болгон орж ирээд тийм тохиолдол бас байдаг. Тэгээд бизнестэй одоо. Одоо Лунад А тий одоогийн байдлаар гурвал гэж хэлж байна да. Өөрийн одоо намжин гэдэг одоо дууны брэнд оруулаад яаж амжиж болж байна? Юу нэ штий те. Юу нь болвол манай гэр бүл бизнес хийлээ гэж тэгж тийм одоо юу гэндээ стресст орж хийхгүй гэчихэдэг. А ээж бит хоёр бол яг 11 жилийн турш өдөрт 2-30 минутаас 3 цагслаж байгаа. Тэгээ бэлтгэл хийдэг ер нь бол хүн дотооддоо хамгийн ихлэ дотоод ертөнцийнхөөр ажиллах хэрэгтэй гэдэг үйлчлэлэд мэтлийг дандаа агуулж явдаг учраас яаж хийж гал тэгэл амжижтэй шүү дээ. Тэгээл хамгийн гол нь жоохон хамгийн гол нь нөгөө нэг юу тавих хэрэгтэй. Цаатлын хугацаагаа тавих хэрэгтэй гэж ярьдэн шүү дээ. Дедлайн гэж ярьдаг. Цаатлын хугацаагаа тавиад тэгээд тэрэндээ хүрэхийн тулд хүн зохицуулаад ажиллаж шүү. Цаатлын хугацаа тавихгүй бол хизээч ямар ч ажил хийдэж бүтэхгүй ойлгомжтой тэр бол тийм. За яриад байв яриад. Манай нэвтрүүлгийн харамсалтай цагийн дуусах шиг байна. Тэгэхээр дандаа ийм асууд гээцэн. Аа чи ингээд айгүй олон бизнес ийм залуу байж байгаа. Айгүй олон юм амжуул амар их пашн тэр нь харагдаж байна. Бүх хийж байгаа бизнестэй. Хийгээд ээж автаа айгүй гоо менторуудтай хүн яваад хийгээ явж байхад нэг том сурсан сургамж. Тэгээд манай үзэгч одоо энэ тэрбум долларын үнэлгээт бизнес хийх гээд байгаа залуучуудад тэр зөвлөгөө өг гэвэл юу их вэ? Нэг том сургамж гэвэл би сургамж би ч гэсэн одоо энэ философийг судлаад байгаа л да. Наполеон Хилл гэд хүмүүс зарим нь мэддэг зарим мэдэхгүй гэж магадгүй. Think and Grow Rich гэдэг тийм номыг анх бичижсэн. Бодлороо баг баяж гэсэн утгатай. Тэгээ хүмүүс утгаар тэрийг айгүй сонио бодлороо баяж гэж баг байхгүй гэж байна. Тэр яг тэр гол философ нь Наполеон Хилл болохоор эрт дээр үед яг 20 гаруй жилийн турш хүмүүсийн энэ одоо амжилтанд хүрсэн хүмүүсийг ингээд судлаад яг цэвэр судалгаа явуулаад тэгээд тэр хүмүүсээс одоо ярилцлага авч тэр хүмүүсийн амьдралын хэм маяг тэр хүмүүсийн үзэл бодол бүх зүйлийг судалж байж энэ философиг үүсгэсэн байдаг. Наполеон Хилл гэдэг хүн. А энэ Хилл гэдэг хүний философи болохоор энэ Наполеон Хилл гэдэг хүн болохоор шүү дээ. Юу асан? Яг Форд тэгэл Фордтай маш одоо ойрхон байсан. Тэгээ тухайн үеийн яг бизнест одоо толгой зөгч исэн бүх хүмүүсийн Томас Эдисныг бас маш сайн таньдаг. Одоо тэгээ Ти Эндрю Карнеги. Ти Эндрю Карнеги болохоор Карнеги болохоор энэ Наполеон Хилл жохон хөвгт 20 гарах настахтан тийм саналыг тавьсан юм л та. Чи би чамаг энэ энэ бүх тэрбумтнууд энэ бүх одоо амжилттай явж байгаа бүх хүмүүстэй танилцуулъя. Чи энэ хүмүүсийг судал, 20 жилийн турш судал. Тэгээ чи дэлхийн хамгийн анхны амжилтанд хүрэх философийн яг алхам алхмаар хэрхэн амжилтанд хүрэхээ гэдэг философийг чи үсгээд тэрийг хүмүүст хүргэе гэсэн. Тийм. Сайн мэдгүй. Тэгэхээр энийг бол хамгийн нэгдүгээр бид нар Монгол руу орчуулах хэрэгтэй гэж үздэг би. А тэгээд энэ хүний философи бол ерөнхийдөө яг ингээд ер нь амжилтанд хүрсэн хүмүүсийн сэтгэхүүн ямар байдаг юм? А яг юу хийдэг юм? Яг ямар зарчмаар амжилтанд хүрд юм бэ гэдэг бүр нэг нь хамгийн нэгдүгээр зорилго тодорхой хэвээр байна. Яг бүр гэхдээ бүр амьдралын зорилго, гол амьдралын зорилго чи юу юм? Тэрнийхэн төлөө тэргээд тэгжиж одоо та өөрөө пашн гэдэг үг маш хэлээч. Тэгжиж хүнээс маш их тийм урам зориг, гэрч хүч тэр одоо өглөө хасаал бүр ингээд нүднийгэл гялцаал бүр хизээш ингэж за юу лээ гэж тэгж босгоч те. Тэгж
тийм одоо тийм бодлыг төрүүлж чадах тийм том зорилго тавих хэрэгтэй гэж байгаа. Амьдралын зорилго юу вэ? За тэгээд за тэрийг эхлээд за ярина заяо. Хоёрт хамгийн гол нь юу хэвээр байна? А applied faith гэж ярьдیں۔ Тэр нь итгэл итгэлтэй байх хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Маш их одоо итгэл одоо сүжиг бишрэл гэх юм уу? Тэгээд тийм байх хэвээр. Тэгээд дээрэс нь ер нь бол ерөнхийд нь ярихад маш тийм эрг байх хэвээр. А тэгээд хамтарч ажиллаж байгаа багт нь бас ер нь өчүүхэн цэг толбгүй тийм а эрг байдлыг үүсгэж байгаа гэж байна. А тэрнээс гадна Mastermind Alliance гэж байгаа. Тэр нь болохоор маш их одоо олон хүн өөрсдийн одоо мэдэх чадах маш өндөр чадвартай чадвараа ингээд нийлүүлж яг 100% одоо нийгэм зүгийг харж цуг ямар ч зөрчилгүйгээр ажиллах тэр баримтлал. Зөрчилгүй гэдэг нь тэгэхэр ч ер нь орчин цагт хүмүүс чинь зарим нэг философи болохоор бизнес олдтой ч гэдэг юм уу тэр үзэл боломжийг бүрэн яцаасан. Ягаад гэвэл тэр хүн эргээд маш олон амжилтанд хүрсэн хүмүүсийг судлаад тэгээд судалсан эцэст хүн хамгийн гол нь сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй, хөдөлмөрч байх хэрэгтэй, тэгээд эрг баталтай байх хэрэгтэй, бие биетэйгээ илдэг сайхан харьцах хэрэгтэй, хүн сайхан одоо айл ааштай байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь яг чадварлаг хүмүүс тухайн салбартаа төс одоо чадрыг эзэмшсэн хүмүүс дор дороо нийлж хагаад юм хийхэр бол яг тийм яг бие биенийгаа тэгээд дэмжиж өгсөн, бие биенийгаа сэтгэл санаагаар нь гэж өсгөж одоо сэтгэл санаагаар нь өөдрөг байлгах тийм одоо тийм психолог гэж ярьдэг сэтгэхүйтэй хүмүүс цуглах хэрэгтэй гэж ярьд юм билэ. Тэгэхээр заавал ингэ бүр одоо хэмтэй бараг л тийм одоо биш галзуу солиотой юм шиг эрг байх хэрэгтэй гэж байгаа юм. Эрг байх хэрэгтэй. Тэгэхээр эрг байх. Эрг байх. Эрг сэтгэлгээтэй үргэлж эргийгээр. Тэгэхэд ер нь бол тэгээ санаа зүв бол заяа зүв. Өөдөө хайсанчлаа өөрийн толгой дээр гээд Монгол философид шүү дээ. Тэр чин бол адилхан философи болчихж байгаа юм. Тэгээд ер нь бол сайн дагуул сарны гэрэл. Тийм болчихж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чин алтны дэрэгт гуй шарлана гэдэг шиг. Тэгэхээр чи хүн тийм л байх хэрэгтэй гэдэг хуулийг тэр Наполеон хийлгээд залуучуудаа бас тэр хүнийг нэрийн тавьжаа дандаа асуух юм манай зочдын орж ирсэн. Тэр тийм тэгээд бас ер нь бол яг 17 зарчмыг тэр хүн үсгсэн. Тийм. Наполеон хийлийн гоогаас ганц нэг номноос гадна тэр 17 зарчмын тухай ном байгаа Law of Success гэдэг. Тэрийг бас уншуулах зөвхөстэй юм болов. Тэгээ хөрөө орчуулдаг байл өөрөө тэр орчуулах тэр зүйлийг бас ихгүй тий. Тий. За хамгийн сүүлийн намжигийн тэг амьдралын зорилго. Миний амьдралын зорилго бол хамгийн гол нь ер нь бол миний хувийн яг өөрийн зорилго бол одоогийн энэ дотоод байдал намар амгалан энэ аз жаргалтай байдал алдахгүй байх юмсан а гадны орчноос тэг гадны юмс үзэгдэл байнга өөрчлөгдөж байдаг а энэ бол гадны талд болж байгаа зүйлийг одоо таахын аргагүй их бэрхшээлтэй өртнс а гэхдээ эцсийн дүндээ хүний жинхэнэ эд ойлог бол хүний дотор амар амгалан хүний төр жиг дотроо ямар ч өгцлөлтөд аз жаргалтай байх чадвараа алдахгүй юмсан гэж боддог яг хувийн зорилго а олон түмэнд яг гол зорилго маань бол ямар нэгэн байдлаар л олон түмэнд ээлтэй бусдад хэрэгтэй ямар ч юм ингээд амьсгаагаа хураа хамгийн их юм учраас за би чадах бүхнээ л бусдын төлөө хийж чад хийсэн шүү гэдэг боталтал одоо нас барах юмсан гэж боддог шүү дээ. Тэгэхээр тийм л хоёр зарлаган да. Тэгэл тэр талаараа юу л хиймээрэн тэгэл янз бүр юм чигээ явж иж магдгүй. Тэгэхээр та тэр үлийг түүнийг бол таах аргагүй. Сонсоод ахна чи энэ хүсэж байгаа юмдаа бол тэ хүрхээс өр аргагүй юм шиг байна. Namjin Music гэд Facebook дээр харамсалтай Twitter дээр байдгүй мэн маадгүй хүмүүс хилж байгаа Twitter руу оруулах хэрэгтэй баг. Бид нартэй бараг 40 хэд минут ингээ ярьсан. Маш их баярлалаа. Айгуу гоё юмнууд мэдээл гарч ирлээ гэж үж байна. Дуучин хүний ардлын энэ их хийж байгаа ажлыг. Thank you. Окей. За баярлалаа.